Орой мэндийн хөргийн үзэгчтэй та бүхэнд бүрэн гарыг бүр хүрдэг хамтрагч нэвтрүүлгийн шин дугаар хурж байна. Энэ удаагийн дугаар та бүхэн санал хүсэлтэд манай пэйж хуудсанд ирүүлж байгаарай. Хамтрагч нэвтрүүлэг Зэник телевиз. За Зэник үзэгчтэй өнөөдрийн мэндийг хүргэе. Ингээ өнөөдрийн манай хамтрагчд нэвтрүүлэг манай эхэлж байна. Ингээд манай өнөөдрийн зочдод Лумина амтлахын дараг цэрэг ирсэн байна. За ингээд нуршилгүй нэгдүгээр эхний асуултанд орцгоо. Ингээ манай эхний асуулт хамтрагч гэж одоо хоёрын бодлоор хэр үн цэнтэй зүйл вэ? Хамтрагч гэдэг бол мэдээж ямар нэгэн ажил те амжилт хийж болно шүү дээ. Бизнес амжилт хийж болно. Бүх юмний ажил те ер нь бол тэгэл хамтарч ямар нэгэн үйл бүтээх зүйл нэг хамтрагч их бах. Үйл ч юм одоо юу гэж чинь те. Хамтрагчгаа одоо үн цэнтэй үнэлж ижил одоо тухайн ажил нь их тийм бүтээмж өндөртэй байх бахал та. Тэгж болно шүү дээ. Яг одоо хажуудаа сууж байгаа хамтрагч те та. Ямар зам чанарт хамгийн их хайртай бэ? За тийм мэдээч хэрэг яг хуу хамтгийнхаа хоёр төрлийн уран бүтээл за одоо тийм яа тийм тал одоо тийм ажилсаг гэхээр хутлаарсан болчихгүй. Тийм ер нь бол яг хуу бид нэгс нэг зорилготой нийлдэг тийм тэгээд энэ маш маань олон жил хамт байсан. Тэгэхээр мэдээж хэрэг юуны тул тэр нөгөө бивинийх одоо нэг одоо хүндэлж тэ бивинийг одоо ажилтнууд минийх одоо тэр одоо юуг дэмжиж тэ энэ ажиллаж байгаа нь хамгийн гол бахал та. Тэгэхээр яг тэр нэг зорилготой нэг хүсэлтэй бивинийг байга дэмжиж байдаг. Тэрэнд нь л одоо хайртай болоё доо. За ер нь бол тэгээд ер нь гайгүй бид нар ер нь бол гайгүй штэ. Гайхах хоо. Рубик гэлж байгаа юм уу тэ? За тэр байх хоо. Тэг. Би ярилж байгаа шээ. Би энэ хоёрын зүгээр шударгатуу занд л хайртай. Тэгэл өөр юм багхгүй тий. Өөр хайрлаад багч жоох. Бус нь бол хайрлаад багч. Түнч жоох. Шударгатуу занд л жоох хайртай. За миний хувьд бол чөлгөд аа баажтай бүр багаас оны дэс бол ч яг хаана яг хаана олон жил бас найз нөхөд болохоор юу мэддэг болцсон. Одоо тэгээд тэр нь одоо дуу хийгээд айгүй юу болтол та. Уран бүтээлээ хийгээд айгүй юу болдог. Манайхан айгүй тийм дайчин одоо юм шургуу одоо махруу байдаг штэ. Хүнийг айгүй хүчилж чаддаг багчаа. Тэрэнд нь одоо мэдээж бол хайртай. Тэгээд шахангууд нь тэгэл тэнд нь ташуур аваад юм чи. Тэгээд мэдээж бас уран бүтээл хийх үлдээ. Яг ингээд нэг юм байхгүй зүйлийг бий болгодог болтоор тэгээд яг яах вэ гэж бодож байж таа чи яасан бэ гэсэн бэ гэдэг. Би нэг дотоо санаа оюун бодлоо цэгцэлж амжаагаа яах вэ санаа нь байгаад байдаг. Тэгээд яг цэгцэлж яг бүрэн юм дис дараад ирэмбэнд оруулах чадаагүй болтоо тэгээд явж байтал тэ энэ нөхөр ингээд нь би өвдчих юм банцандаа юм уу ташуур дуусандаа юм уу ямар ч байсан нэг тэгээд айгүй ерөөхдөө айгүй тэртэл дээр айгүй гарна хэлдэг. Тэгээ. Манай загсаа дарга яах вэ тэгээд тэр чинь бас энэ хүний хайрлаар зангууд бас байдгийн хөрхий. Яг нөө нэг яг манай амар уран бүтээлч шүү дээ. Ер нь аягүй уран бүтээлч. Сүүлийн нэг ойрын хугацаанд нэг жоохон залхуу болчиход болохоос маш тийм уран бүтээлсэг. Амьдрал нь тухлуулаад. Амьдралын хүнд хэцүү шуур дайраад тийм. Юм хийхгүй чадхаа байлаад байна л да. Яг чадна л да яг. Аягүй тийм. Түр зүйл жоохон пауз авсаа одоо гайгүй болж байгаа тийм. Одоо гайгүй болж байгаа. Тийм. Тэрнээс л аягүй уран бүтээлч. Яг нэг юм яг хамтлаг гэдэг утгаараа нэг олон жил цуг авчихаа юусоо баг нэг хүн шиг болцсон голдоо нэг зоригтой болохоороо тэгээд яг одоо хамтлаг удаан оршин тогтох чи юусоо тэр шүү дээ нэг нэг яг дутуу нөхөө авчдаг тэгээд одоо яг гурвуулаа одоо баг шихам адилхан болцсон тий тэгэхээр одоо яг нэг тэр нэг онцлоод авах
гэхээсээ илүү яг гурвуудаа санааны хилдсэн болохоор өнөөдрийн 10 хэдэн жил тарж бутраагүй дэжтэн хооронд бас хамтлагаас хүмүүс гарсан тийм. Тэгэхэд яг өнөөдөр хүртэл үлдэн гэдэг чинь өөрөө байрлын шалгарал гэж байдаг бол театр галуу юусын дараа үлдсэн гурав гэхээр ер нь ол бид гурав бараг цааштай бараг насан туршдаа авах үстэй. Хипхоп соёл хипхопер буюу хипхоп хүн гэж химбэ? Хипхоп соёл гэхэрэг хүмүүсийн ерөнхий ойлголтоор бол нэг нийгэмд өгсөн одоо шок хошныхоо хүртэл ингээд нийгэмд өгдөг мессеж нь болохоор нэг юм айлын дүрсүү сахилгахгүй болохгүй байгаа хөвгтөл нэг юм өргөн тоотоо хөвцтэй нэг юм сарвчтай малгай хашин тав шаруулаад чинь тийм л байдаг. Уг нь бол хипхоп соёл гэдэг нь арай жоох өөр үлдэ одоо хил ярианы хөгжил юм уу да. Хүний асар хурдан сэтгэн бодох өөрийгөө илэрхийлэх ер нь хипхоп гэдэг чинь гол үндсэн юм л үг байдаг. Тэр одоо яг өөрийгөө яг зөв илэрхийлж чадсанараа тэр хүн одоо өөр босод хүмүүсийн анхаарлыг татдаг. Ер нь бол нэг нүгөөлөд бараг илтгэж бараг юу уншгил байдаг шүү дээ. Одоо ус төрч юм шиг те. Яг хэлсэн үг нь маст үнэхээр онцтой зөв хэлж, донжтой бол хэлж чадах юм бол донжтой аян дээр донжтой үгийг хэлж чадах юм бол тэр нь маст түрээ тэр маас нь тэр чиг байх тэр дууг нь лагад дуулж өөрлөх юм бол тэр хүнийг дэмжиж байгаа илэрхийлдэг гэж боддог. Тэгэхээр энэ бол хипхоп соёл те. Хипхоп гэхээр яг тэр одоо яг тэр үгийг хэлж байгаа донжийн олж байгаа хүн байхгүй юу ерөөсө. Тэрнээс ш тэр гадны хувц стил бол зүгээр яг хаа тухайн үг хүний сонирхол юм иймж. Тэрнээс ш яг хипхоп гэдэг бол дотроо энэ дотроо толгой дотроо явдаг. Толгоогоор л хипхоп байх хэрэгтэй те. Тэр нь бол зүгээр ингээд яг бодтой нэг бодтой донжтой л хэлэх хэрэгтэй. Тэрнээс ш одоо ингээд гудамжинд нус цэрэг хаяад ингээд том том яриа шүлсгээд ингээд арих пиугаад ингээд төгөн шухан гэж яддаг бол энэ бол хипхоп бол биш. Яг тэр бол хуу хүний хүмүүсийн өөрсдийнх нь зүгээр онцлог байхгүй юу? За чиний үед ямар? Чи хийсэн дээр шүү дээ. Би чи ирба байв юм билүү? Би чи ар байв шүү дээ. Хипхоп соёл хипхопер гэж үг бол яг нэг томьёондо байхгүй бол тээ. Хипхопер гэх юм бол рэпер. Одоо нэг өгүүлдэ тээ. Рэпер гэж байна. Хипхоп соёл гэдэг бол ер нь бол би бол нэг ном бичсэн л та урд нь Secret of Rap гэдэг. Би тэрэн дээр нэг хипхоп рэп үгийг одоо Монгол ахуйтай холбохгүй тайлбарлах гэж оролдсон. Тэр нь болохоор нэг дэмбэ. Дэмбэдтэй ингээ фристайл хийгээд ингээ үгийнхаа амьдрал авах. Энэ одоо ер нь ямар ч газрын хипхоп дээр өөрөөх нь одоо ч Америк хипхоп байлаа гэхэд сланг гэж байдаг тийм. Энэ бол хар яриа. Энэ бол одоо шууд ингээ одоо өөрсдийнхоо ингээ бараг хэл зохиоцсон тийм хар яриа байдаг. Одоо жишээ нь шарууд нэг сайн ойлгохгүй байлаа гэхэд харуудын дунд ингээ бүр амар ойлгохгүй. А энтэй адилхан монгол сланг гэж байгаа тийм. Жишээ нь гол гарах гэж үг байна. Голруулах гэж бид хурдан ярьдаг. Өөр юм уулан давих гэх юм. Сонин сонио одоо слангууд байгаа шүү дээ. Монголын слангууд. Энийг бол одоо бид рэп өгүүлж одоо дуунд ашигладаг тийм. Энэ бол өөрөө эргээд гудамжны соёл буюу хипхоп соёл гэж элемент руу орох гэж ойлгодог шүү дээ. Тийм учраас өөрсдийн гэсэн одоо түр анхаа хэлсэн тийм. Дамжин бол үг хэлчихэд энэ ингээд юу болоод байна. Одоо жишээ нь бид нэг симби гэдэг дуу гаргасан тийм. Тэрний дараа тэр үгийг нэг хэрэгэлдэггүй байсан мөртлөө симби ууш урмууш гэж бахан бахан гарцсан гэсэн жишээтэй. Энэ бол яг нэг нөлөөлж байгаа хэлбэр байхгүй. А намаг дага цинк гэдэг дуу гарах үед тэр үгийг мэддэг ч гэсэн нэг амар хэрэгэлдэггүй байсан. Тэгээд тэрнээс хойш бол цингэцгээ цингэх мэнг гэдэг үг олон хэрэглэл ирнэ гэдэг бол өөрөө нөгөө соёлынхоо юунд автж байгаа хэлбэр гэж ойлгодог л тоо. А тултлыч бол яг зөв байдаг л үгтэй. Ер нь бол энгийн одоо шинэ сая яг тоглолтынх нь нэрнээс яриа л да. Одоо жишээлбэл шинэ сланг яг бид нас сая тоглолтоо химнэл нэрэгч гэсэн л да. Нэрэгч одоо бүрхээрэнд ингээл юм нэрэл ямар нэг юм нэрж гаргадаг шүү дээ. Одоо өөрлөх юм бол ямар нэг юмас огт ээж нь авахд нэрдэг. Тэгэхээр одоо бид нас өнөөдрийг хүртэл явсан уран бүтээлээ ерөөхдөө юмаа одоо өөрсдөө толгой тархийг те оюун мэдлэг бодолд юу байдгийг бүх юмаа нэрж гаргаж байгаа гэдэг утгаараа юм яасан. Тэгээд яг лубиц яг монголоор орчуулах юм бол химнэл нэрэгч гэдэг нэртэй. Одоо энэ олж байгаа гэдэг шинэ бас юу болж байна? Манай шинэ проект болж байгаа. Одоо эхэлж байгаа. Хамтлагчтайгаа энэ удаад юуг тултал хийгээ төлөвлөж байна вэ? Тоглолт. Тоглолт шүү дээ. Юусэл тоглолт. Өөрөвч хоцго. Оо тэгээд мэдээч хэрэг одоо тэгэл тоглолтмор болох гэж байна. Тэгээд тоглолт маань хамгийн том одоогийн хамгийн том бидний одоо төсөл. Тэгээд энэ маань бидний магадгүй нөгөө цоо шин нөгөө эхлэлийг бас альбиусаар зарлж байгаа тийм зүйл байгаа.
Тэгээд энэ тоглолтноос хойш бид одоо химэл нэрч гэдэг манай CD гарна тий. А цомог. Тэгээд дээрэс нь яг цоошин дуунуудынхаа манд клипүүд бас үржиад гарах бах. Гэхдээ яг энэ химэл нэрч гэдэг энэ би даасан тоглолт маань өөрөө яг нэгсэн доо яг энэ арбесор одоо шинэ хуцаа зарлж байна гэсэн үг. За яг тоглолтоор 9 жил тоглоагүй гэсэн. Тэгээд 9 жилийн хугацаанд яг тоглолт хийвэл яг нэг ийм юм хийчихсэн гэж бодож байсан. Тэрийг л гарах юм байна. Тэгэж тэрийг тултан хийх зорин тэнэ тултчихсан бид нас яг одоо найруулга юм аа спорт. Бид жоо тэгээд аль болох бүхэл юмыг тултан тэ хөгжмийг тултан дуурна. Тултан дуулна. Тултан дуулна. Батгүй дуулна. Тулт биш ээ тултан дуулуулна хүмүүсийг тултан бүжиглүүлнэ. Тултан ойлуулна гэдэг. А тэгээд бол яг нөгөө нэг яг өөрийн нөгөө бидний стилийн тоглолт гэх юм бол хүмүүс мэдчихэл байгаа хэрэг гадаа тоглолч гэсэн болохон тай засалт гэдэг сүртэй юм байдгүй те зөвхөн хөгжмийн дууралт тэгэл ингээл дуулалт хүмүүсийг дуулуулах юм дээр зөригөө тийм юм дөрөндөг хип хоп тоглолт юусэн. А энэ удаагийн бидний тоглолт болохоор арай өөр зэр концерт талдаа тоглох юм бодож байгаа л да. Одоо үүд чинь манай тоглолтуудыг зарим нь үзсэн хүмүүс санал байгаа хэрэг та 2003 онд одоо 5 жил хийж байхад тайцан дээр клип хийжсэн. Тэгэх цаарийг клип бий те. Яг нэг л тусаагаал. Тим ч юм уу жишээ нь одоо яг тийм нэг хүнд үзүүлжтэй тийм нөгөө entertainment талтай тийм тоглолт хийх гэдэг бид зөриод найруулгах ажилд орсон юм жаа л да. Тэр нь илүү гоё болох байх. Одоо монголчууд ч тоглолт үзэл нэг гоё юм байхгүй бол те. А зүгээр одоо зүгээр аль дуусаар агаал гэсэн. Тэгэл А тэрнээс шиг ингээд дээгүр нэг юм нисэлтэй ингэж ингээд ингэхээр ингээ хөөрдөг гоё ингээл тийм юмыг л үзүүлэх гэж зорж байгаа. Өч ингээ юм ярьж болохгүй шүү дээ. Би тэр заавал хэлсэний жийдэг биш. Үгүй дээ яаж амжиж. Та гурван хөвсөн үнцэн юунд оршдог вэ? Ер нь бол гурулаа нэг багасаа бүур багасаа бага хасаа мэддэг гэсэн болохоор яг өнөөдрийг хүртэл хин хинийхээ хин юугээд хин ямар хүмбэ гэдгийг ер нь баг мэддэг болсон. Энэ нэг мэддэг ойлголцдог юм л яг үлээ гол үнцэн баг. А бидгаар нөхцөлийн үнцэн бол зориг нэгтэй байгаа нь л. Тийм зориг нэг. Үнцэн нэгтэй гэж бодсон. Нэг хүсэлтэй, нэг зоригтой. Яа тэгэл өвдөгчэн маш олон хамтлагд тууштай байсан. Тэгээ ер нь байдаг л да. Тэгэл яг бидний үед гарч ирсэн хамтлагд тууштай гэх юм бол одоо өвдөгчэн яг бидтэй нэг зэрэг гарч ирсэн хамтлагд тууштай одоо баг бүгд л тарсан байгаа хэ. Тахан дараа тэгээд эргэж нэг нийлээ. Итэхгүй болох нь болоо тэгэл. Тий. Тэр бол мэдгүй ямар ч сорилгоор тэгдэг гэсэн мэдгүй. Ямар ч гэсэн бидний хувьд хэм бол өнөөдрийн хүртэл ар гэр ажил төрөлгөө бүх юм асуулаад хамтлагаа авч үлдэх гээл зоригныг ухраас ингэ өсөл мөрөөдөлтөд өнөч байсан л бидний хөлийн үнцэн авах гэж байна. Хамстай хамгийн их хоол дуртай ямар энэ газар тань юу вэ гээ. Гэхдээ тэгэд ерөнхийдөө бол по тэгэд хамтдаа хоол мэдээж хэрэг зөндөө идэн. По. Ер нь по шүл. Хамтдаа очдог газрууд ихэр аягүй олон газрууд байна л да. Бичлэгийн студ байна. Энэ бол маш хамтдаг цагийг хамгийн хөнгөрүүлдэг газар магадгүй яг тэр газар баг. Яг одоо яг одоо бол White Ark аа. Тэгээ White Ark байна. А дээрэс нь одоо өөрсдийн заримдаа одоо сүүлийн үед бол бас нэг арай олдчих. Яг одоо бас маш олон жил юм бид нар бие биенийхээр ерөөсөө салдгүй бие биенийдээ гэртэл байждаг. Нэг нэгдэл байждаг те. Тэгээл ингээл арзнаад юм аа ягаал тэвэждэг гэсэн. Одоо бол сүүлүүд бол одоо бичлэгээс дүүд дээр хамтдаа уулзалтна. Хамтдаа бүгдээ нэг өдрийн хоолч юм орой бол хамтдаа идэн. Аа тэгээд яг хөө мэдээж хэрэг залуу хүмүүс бид нар те. Жохон биш болцсон. 21 хүрцэн одоо баранд овч болцсон. Хүү ярьж болох юм уу? Хая мэд орноо. Ямар зөвлөгөр ордог вэ? Яагаад? Тэр чинь үү? Тэр чинь зүгээр л чи тэр дээр хийж байгаа. Зэр болсон. Зэр болсон. Зэр л. Зэр. Би яг л. Тэр дэжээ жоот. Аа, мит гэдэг газар та бид нэр гэрэтэ. Тэгээ бид нэр ер нь айгуучтай бас сонирхолтой. Тэгээ хаан ялла байнгын шүү дээ. Аа, яда 12 гээд эргэж хилчээд 2 моёр гэж дуулдаг л да бид нэр. Би тэрэнд нь жоохон сэтгэл дундуур. Яа тэгэл тэр хоорондоо хорлогдтук. Яг цахлаад уучдаг бол зүгээр явахгүй юу?
Тэгээд гай болж байгаа. Тэгээд зүгээр тийч байгууд нэг хажууд байгаа бүх хүмүүсүүд ингээд чи дуулаа гарч болж байгаа шүү дээ. Чи нэг л удаа. Чи нэг л тгсэн. Нэг л удаа. Үгүй шүү. Үгүй шүү. Юу сүүлийн үед нь бараг хийх. За би шудраг юм хэлчихье. Нэг л удаа. Ер нь бол хоохон шүү. Нэг л удаа шүү. Сүүлийн дандаа тийм байна. Нэг л тасаа. Хин тэр колонго дээр гарцсан ингээдсэн зогсч чи идэг вэ? Ирүүл гарна. Ирүүл гарна. Ирүүл ингээд шүү. За ингээд буруу буруу яриад байгаа. Ингээд буруу юм ярьж байгаа. Олон нийтийн хэл үүдээр хэрэгсэл буруу буруу юм яриад байгаа. Таны амьд хоёрын амьдралд одоо бид гурвын амьдралд одоо сошиал ертөнц хийх өдрийн хэрэг хугацааг авч байна. Хорин цаг өстө чиний урд үл. Юу юм? Юу 20 штэ 23 штэ. Гэхдээ ерөнхийдөө өдөр тутмын мэдээж зүр ерөнхийдөө хүн чин одоо энэ тийм болчиход штэ бүх хүмүүсүүд өглөө босоод нэг фейсбүүкээ нэг харч чинь хүн те. Тэгээ дээрэс нэг юу ячдаг нэг жирэг чинь те. Тэгээ өглөөний мэд гэснээ жоохон байж байгаа. Гэтэ би бол сеф юу зураг бол айгүй баг тавьд шүү. Нэг их тавьд шүү. Тэгээ зураг бол заримдаа тэгээ ерөнхийдөө хамтгаар байгаа зураг. Ер нь л зүгээр бид гур 3800 алдаг байна да. Ер нь бол хараад тахад те. Оо энэ чинь фейсбүүк чинь аа. Би бол фейсбүүк чинь. Фейсбүүк чинь. Яагаад тэгэхээр би ажиллаа тэргээр явуулдээ. Хүмүүстэй ингээд нэг холбоотой нэг уулзлаад авахгүй ажиллаа яриад юугаар холбогдлоо тийм интернетээр мос групптэй аа за ажиллая бол одоо группууд бид нар хамтгараач гэсэн өөрсдийнхөө тийм нэг нууц хоорондоо бүмгэл тийм ш тиймтэй тэгээд тэргүүрээр байнга юм а бичнэ да дээрэс нь одоо сүүлийн үед нөгөө тоглолт болох гэж тэгээд нөгөө манай нөгөө люмногийн бас пэйж тэр мээр бол бид нар өдөртөл ерөөсөө ингээл зөксөө цагаа ерөөсөө ингээл сонсогчдтойгоо ингээл юм ярилцаад ингээл харилцаа Сэрсэр пенц найз юу чат энэ Монголын хамгийн анхны чат аппликейшн энэ телегрэгчд зөний урамшуулалт тамирдын олон олон сюрприз аваарай харилцааны шинэ ертөнц юу чат Багай. Яаж хоруу нэлтэй хин. Би хийсэн үү чам? Би ч хийсэн үү? Би угаасаа энэ ч жоох яндаг байгаад та. Энэ ч жоох яндаг байгаа шүү. Би мэддэг байхгүй юу? Нөө мэддэг байхгүй юу? Нөгөө. За яг одоо хажуудаа сууж байгаа хамтрагчтай хэрэг хайртай хайртай өөд хөдлөөр үзүүл нүү та. За ийх юм уу? Чи юу юм? Тэгээд өөд хөдлөлт үү? Хоёр тийм шараа. Хоёр шараа ч чи. За за үлээ авлаа. За ятаргаа. Ага ч бачигд нөө. За би 100 гараар ороод ий та. Ятаргаа. Арга авч чи. Гүү гүү. Яаж тэмх баг. За хоотой. Үгүй. За би яаж харж байгаа ороод ий. За. За. За зүр илч хаач нөө. За. Тэгээр хангахгүй шүү дээ. Нэг хүн гөрөө. За. За хамтдаа манай үзэгчдээ зөвлөгөө өгөх туфта тунах юм. Яг таарсан. Чи дуус туфтаа хэвчээ. За дуустаа дуугаа дуулах юм. 9 сарын нэг арын бий татсан. 9 сарын нэг. 9 сарын нэг дөө. Юусоо бид байл дөө. Хэрэгцээш ганцхан чамд хайртай гэдгийг зөвхөн чамайг сонгохыг сонгосны гэдэгтэй сонгосны гэсэн. За сонгосны гэдэгтэй. За 3 дугаар араа. Чиний төрүүнийх одоо шийтгэл юм уу? Ямар ч юунд нь шийтгэл юм. Шийтгэл биш тийм асуулт шүү дээ. Чи шийтгүүл чинь. Оо би шийтгүүл чинь. Бараг шийтгүүл. Шийтгэл үү? Бараг шийтгэл. Чи гэдэг үнэхээр хандаг байх юм байна тийм үү? Би юу? Гэтэ зүгээр юм байна. Гэтэ зүгээр солоогоор арга айгуу. Солоогоор арга зүгээр. Солоогоор арга зүгээр. За. За. Чин сэтгэлийн үгөө эцсийн үгээ хэлнэ үү? Битээ үйлээ. Битээ үйл. Бүх үгээ сэтгэлээр хэлдэг болохоор одоо Монгол төлөвтэй болчихгоо дээ шүү дээ. Битээ үйл даа. Үзэгчтэй хандлагад ямар ч хэсэн
бид нар хэлсэндээ хүрнэ. Уран бүтээл одоо ямар ч гэсэн хийж байгаа. Тэгээд гой гой юм хүмүүс төрөх хичээж байгаа болох бах. Хичээж байгаа. Хамтрагчтай хамт хэлэхэд хичээе. За, хичээх болтугай гэж. Яг одоо маш ойрын төлөвлөгөө гэх юм бол энэ амтлаг. Чи сэтгэлээсээ юу хэлдэг? Чи сэтгэл үгэл хэлж байна шүү дээ. Гэхдээ нөгөө яриад байгаа нөгөө гой сайхан дуу хөргийгээд ажилласан, зорж ажилласан чи тэгээд манай сүүлийн одоо хувцар харгаад шинэ дуу гал та энэ. Үзэгчд бид нас шинэ уран бүтээл хүргэнэ гэдээ бас удчлаа. Гэхдээ бол ажил бол явсаар байгаа, бичлэг одоо дахиад бичлэг янзлаа, Америкт янзлуулаад жоон цаг хугацаа аваад байна. Тэгээд бас клипэндээ орцсон байгаа. Тэгээд үзэгчтэй бол маш сайхан уран бүтээл хүргэхээр бид нас ажилласаар байгаа шүү. Манай MC нас маш гоё дуу бас дундар ажиллаж байгаа тийм ээ. Юу л нэрний үлээ? Нэр өгөөгүй болов уу? Тэгтээ хэр. Тэгтээ хэр. Хотлаа. За ой ой. Ямар хурдан өөрчлөгдсөн ч юм бэ? За тэгээд сайхан ямар ч юуны төрөнд гоё тоглолтой чи гоё тоглолтой хийн тоглолт бол мэдээж маш сайхан болох байх гэж итгэлтэй байгаа. Яг тэрэ угаасаа гоё байдаг шүү дээ. Тэгээд бидний сайхан дуунууд клипүүд гарна. Тэгээд сая ярьсан цомог байна. Химнэл нэрэгчгээд. Тэгээд хамтгийн хоёртаа болов тэгээд шүү илүү өрчтэй байна гэж те. За тэгээд түрүүн манай хоёр баг хилчлээ те. Тэгээд хамгийн гол нь байна шүү. Тэгээд хамгийн гол нь сонсогч нар үзэгчд те. Тэд нар маань үл яг бидний хувьд хамгийн гол зүйл. Тэд нартэй зориулж бид уран бүтээл хийдэг. Тэгээс өөрсдөндөө зориулаад их ингээд байгаа юм байхгүй. Тэгээд бүгд бас баярлаа гэд хэлж чинь. 21-нд 20 цагаас хэмнэл нэрч Лумина амтлагийн би даасан тоглолтон дээр уулзцгаая. Өнөөдөр манай синик телевизийн хамтрагч нэвтрүүлэлт оролцсон Лумина амтлагийн даа баярлаа. Ингээд тоглолтонд ч амжилт хүсье. Цааш дээ уран бүтээл ч өндөр амжилт хүсье. Цомго масаа хэлэх бол болтугай. Тэ гой гой чанартай уран бүтээл үзэгчтэй хүрэх болтугай гэдэг манай нүцгүүдийн зүгээс өсөж байна. За. Чи хөрх хөлтөлтөө хөлтөл юм билээ нэг чи. Хаги. Баги. Сахалтай хөч юм билээ. Яг үнэ гэнэ. Могис агийн мөн Монгол аа. Манай нүцгүүдтэй Могис агийн одоо юуны тэл ч одоо компаниас одоо чүүхэн билгий гадуулж байгаа юм байна. За байна. Толгоолчихос. Оо чи одоо Дээрээс хэл, дээрээс хаалчсан ингэж бодсон шүү дээ. Тийм зөв. Нар буруу тавиад байна л да. За. Чиний хэсэг чад утахгүй ч. Зүгээр ээ чи өөрөө тэгээ за. За баярлаа. Сайхан бид үгс. Ингээд сайхан бид үгс. Оо ямар сайхан билэг вэ. Аа ингээд өнөөдөр хамтран шүү дээ. Түгүүдээ олон сууж бид та хамтсан. Хинх амас скор мэд хамтдаас үзүүлчтэй баярлаа. Ингээд өнөөдөр бүгдөө гэрч хаяа. Ингээд энэ сарын 21-нд 20 цагаас Крокус концертын зааланд Лумина амтлагийн тоглолтонд уулзцгаая. Дэлхийн хөрөглөгчд зуны урамшууд тамирдан олон олон сүрприз аваарай. Харилцааны шинэ үр дүнд YouChat.